Тэндээ хөргий. За зарим хэрэгч нь Windows-ийн пассвортыг мартах тохиол байдаг. За Windows-ийн пассворд дээр reset хийгээч одоо сэрэх боломжгүй мартсан байдаг. За энэ тохиол мэрэгжлийн өнөр хааж пассвортаа сэргээж авдаг байгаа. За би 5 хүнд хэрхэн яаж сэргээх талаар заавар өгье. За бидэнд болохоор Windows-ийн пассвортыг одоо reset буюу одоо арилгах хаяг тусгай зориултын програм үүтэй. За миний хувьд бол энэ Active Boot гэдэг програмыг ашигладаг байгаа. Active Boot. За маш олон төрлийн бас пассворд арилгах програмууд ирэхэд одоо байгаа. За тэгэхээр Active Boot download гээд интернетээс хайчин. За мэдээж activeboot.com руу орох юм бол Active Boot маань өөрөө төлбөртэй програм байгаа мэдээж. За buy гээд үзье. За Windows хэлбэр $99 байдаг. Энэ цагаар мэдээж интернетээс энэ дээрээс өөртөө за free download гээд үзье. За free download гэж одоо энэ дээрээс үнгүй хөлбөрийн татаж аваад ашиглах шаардлагатай. Одоо энэ free paid ISO version гэж нэртэй. За энэ хөлбөр дээр үнгүй байж магадгүй. За миний хувьд тийм татсан байгаа учраас энийг ашиглаж ActiveBit 16. За энийг би та бүхэнд линкээр тавьчих болно. Тэгээд татаж хэрэгцээтэй бол татаж аваад ашиглаарай. За хэрхэн яаж boot хийх вэ гэхээр за мэдээж өөрийнхөө нэмэлт одоо янз бүрийн юу төхөөрөмж device яваа тэрийгээ салгах чинь. За компьютерд шаардлагатай юугаа залгах чинь flash disk хэрэгтэй тань. За flash disk маань яг хэмжээний бас шаардлагагүй 1-2 гигабайт ч юм уу бага хэмжээтэй байсан болно. За ингээд flash disk-ээ ингээ залгачна. Flash disk-ээ залгасны дараа энэ flash disk-ийн дотор Active Boot гэдэг програм суулгаж өгнө гэсэн үгтэй. За хэн суулгах зааврыг үзье. За энийг интернетээс татаж аваад аван тэ. За мөн айл бол WinSetup from USB гэдэг програм хэрэгтэй. За энийг бол интернет дүнгүй байгаа. За password тайлан Google ороод WinSetup from USB тэгээд хамгийн дээд рүү ороод за WinSetup USB 1.10 байна те 1.10 гээд дараад close хийгээд тэгээд download. За ингээд өмнөхөдийн татсан байгаа учраас татах үү гэж. За ингээд татчихна. За энийг open folder. За mouse хоёроо дараад extract гэж задлчихна. Extract. За тэгээд 1.10 ороод энэ WinSetup-ыг ажиллуулчихнаа. За энэ дээр таны компьютер flash disk-а залгсан баг 7 гигабайт flash disk. За энэ дээр доор авто формат хийх дотор байгаа зүйлсүүдийг устгах нь эсвэл. За энд 3.325 гигабайт сууд бусдын хэмжээ орсон байна. За дотор нь хэрэгтэй юм байна уу шалгаарай. За байхгүй байна. За миний форматлаа. За энэ доороос A2 USB диск хэсгээс Windows XP 2003 7.10 за энэ дээрээс ISO гэдэг дүрт сонголт хийгээрэй. За 3 цэгэн дээр дараад за нөгөө нөгөө татаж авсан Active Boot гэдэг програм а энэ бол 500 мега юм байна. 500 мега. За энэ дээр очиод open. За нэр өгөөж. За энэ дээр нэр байгаа нэрөө нэрчээ. Окей. За тэгээд go. За доторх дата устсан шүү 7 гига. За yes yes. За энэ болохоор flash disk-ийн доторх датаг нь устгаад одоо бүхэн байгаа зүйлсийг устгаад оронд нь интернетээс татаж авсан active boot-ийг хуулжнааж олгож байна гэсэн. Энэ active boot-ийг нэш хуулж зүгээр copy paste-ийг ууж одгоо зориултын програмаар хуулах ёстой. За ингээд амжилттай суур дууслаа. За энэ үед эхлээд за өөрийнхөө компьютероос flash disk-ийг ингээд салгах хэрэгтэй гэж. За ингээд код нь танигдахгүй байгаа компьютерийнхөө пассвортыг тайлцгаая хамтдаа. За ингээд нууц код компьютер руу маталцгаая. Ингээд нууц код буруу байгаа зарим хүмүүс компьютер асааж чаддаггүй. За тэгэхээр RAM компьютерийг унтраагаад асаана restart хий. За тэрнээсээ өмнө компьютер руу flash disk-ийг залгах шаардлагатай компьютертөө. За тэгээд flash disk нөгөө нэг нууц кодос ирээд active boot суулгасан flash-аа залгаад компьютер restart буюу унтраагаад асаанаа гэсэн. За ингээд асаж явахдаа компьютерийн boot menu буюу Dell компьютерийн F12 байдаг. Keyboard-ноос F12-ийг дарах шаардлагатай. F12-ийг дарахаар ийм меню харагдана. Энд дээрээс USB storage device. За Google дээрээс boot menu гэдэг ажиг өөрхөн компьютерийн Dell бол Dell, Samsung бол Samsung гэдэг. Хайчих юм бол компьютер чинь boot menu гарчдаг. Dell бол F12 гэдэг баа.
За ингээд гарчсан USB-г нь сонгоод энд бол ямар нэгэн төвч тарах шаардлагагүй. Аа, ингэсний дараа компьютер маань нөгөө нэг Active Boot-ээр асчинж явуулж болно. Ингээд уншсны дараа Active Boot програмаар уншаад компьютерийг асааж байна. За, энэ Active Boot-ээр бол маш олон төрлийн юм болоо, disk image-г копидж болдог, пассвортын сэргээж болдог маш олон төрлийн үйлдэл их боломжтой. Тэгэхээр та эндээс disk яадаг Active Password Changer гэдэг одоо командыг сонгоод пассвортаа сэргийх боломжтой. За, гарчсан сонголтуудыг ямар нэгэн байдлаар өөрчлөхгүй next next гэж явуулчихна. За, энэ нь таны компьютерийн хэрэгжтний нэр гарч ирнэ. Бидний PP гэдэг нэртэй байгаа. За, PP-ийн нэртэй дээр пассвортаа door clear this user password гэдгийг чеклэлсэн байх ёстой. Тэгээд apply finish пассвортыг амжилттай одоо clear буюу одоо устгаж цэвэрлээ гэсэн. За, ингээд өөр үйлдэл хийхгүй компьютероо унтраагаад асах шаардлагатай. Энэ үед компьютер маань асахдаа ямар нэгэн пассвортгүй аснаа гэсэн. За, энд та хамгийн гол анхаарах зүйл юм чинь boot menu гээд анхаарах хэрэгтэй байна шүү дээ. Компьютер асааж байхдаа keyboard-ноос boot menu буюу flash disk-нээс компьютер асаах шаардлагатай. За, тэрийг амжилттай хийж чадвал та flash руу очиход. За, ингээд компьютер маань өөрөө автоматар унтраад асаад sign in. За, ямар нэгэн код одоо юм байдлаар нэхгүй байгаад байна. Ингээд компьютер маань ямар нэгэн кодгүй амжилттай кодыг устгаж арилгаж чадлаа гэсэн. За, тэгэхээр энэ flash disk гэдэг програм одоо магадгүй илүү notes flash disk гэдэг шиг програмыг суулгаад марцсан үедээ сэргийх боломжтой байна. За, бүгдээр нь намжтай.